Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк мужийн шүүх Корнелл Университед суралцж байсан монгол оюутан бэлгүүнийг хүнд гэмт хэрэгтээ буруутай тооцсон ялжээ. Прокурорын мэдэгдлээр 2024 оны 9-р сарын 1-ний өдөр кампусын дотор байрны өрөөнд нэгэн эмэгтэй оюутан биеийн хувьд хөдөлгөөнгүй, ухамсаргүй байдалд байсан үед бэлгүүн зөвшөөрөлгүйгээр өрөөнд нэвтэрч бэлгийн хүчирхийлүүлсэн гэж үзсэн байна. Хэргийг үйлдснээс 12 хоногийн дараа түүнийг Корнелл Университет полиц департамент баривчилж мөрдөн шалгах ажиллагаа үргэлжилсээр 2025 оны 11-р сарын 17-нд шүүх хурал эхэлжээ. 8 өдрийн дараа буюу 11-р сарын 24-нд тангарахтны шүүх бэлгүүнийг first degree rape буюу хамгийн хүнд ангиллын бэлгийн хүчирхийлэл, мөн second degree burglary буюу хүний эзэмшил зөвшөөрөлгүй халдсан хэрэгээр буруутай гэж шийдвэрлсэн байна. Америкийн хууль тогтоомжинд эдгээр гэмт хэрэг нь хүнд төрлийн гэмт хэрэг тооцогддог бөгөөд хамгийн ихдээ 25 жил хүртэлх хорих ял оноох боломжтой. Шүүх буруутай гэж тогтоосны дараа бэлгүүнийг батлан даалтад гаргах эрхгүйгээр шууд хорих ангид шилжүүлжээ. Ялын хэмжээг тогтоох шийтгэлийн хуралдаан 2026 оны 2 дугаар сарын 24-нд болохоор товлогдсон бөгөөд 1-р зэргийн хүчингийн эрэгт 5-аас 25 жилийн хорих ял, дээр нь 2 дугаар зэргийн орон байранд хууль бусаар нэвтэрсэн хэрэгт ял нэмж тооцох магадaltaй байна. Хэргийг мөрдөн шалгах явцад Томпкинс мужийн прокурорууд хохирогч тухайн үед ухамсаргүй эсвэл зөвшөөрөл өгөх боломжгүй байсан тухай нотлох баримтуудыг шүүхэд танилцуулжээ. Энэ хэрэгтэй холбогдуулан Корнелл Университет болон Корнелл Университет полиц департамент кампус дахь бэлгийн хүчирхийллийн асуудлыг судлах урьдчилан сэргийлэх тусгай ажлын хэсэг байгуулсан байна.